За, манайхан бүгдээрээ сайн байцгаана уу? Үүн тайлбар тоглоомынхоо дараагийн анги руу орцгооно. За. Хэдүүлээ чи ер нь тоглоомынхаа end game дээр ирэхэд нэлээн ойрхон байгаа гэж би хувьдаа бол бодож байгаа. Яагаад гэхээр нөгөө хамаг хүчтэй gear нүүдээ бүгдийг нь авцсан. За, potion level 4 бол байгаа юм байна. Level 3 бол бас байгаа юм байна. Яагаад дуслаа? <laughs> Сандгүй. Ийшээ л явах байлгүй дээ. Бүгдийг юу хийгээд сайжруулаад дууссан санагдаад байх юм. Тэ? Гайгүй ах уу. За, эндээс дээшээ явахад байгаа юм шүү. Зогчдөг юм байна. Энэ амьлуулад байгаа байхгүй юу? За, бодвол энэ дотор юм байхгүй байхаа тий. Жоохон азгүй л яатсан байна тий. Item юм болов уу гэж бодлоо. За. Йоо, ямар. За. Оо. Хэрэгтэй хэрэггүй шиднүүд байна. За. За, боссыг барах болов. Энд бас дахиад нэг зүгээр. Зүгээр данж байгаа юм байна. За, энийг яаж алсан? За, so far so good гэж бодож байна. За, энэ доор юу байгаа юм чинь хэдүүлээ ийшээ ороод. Сон нөхнөө. Өмнө гэхдээ яатсан бол те? Гурван хамгаалт хамгаалалтайгаа орж ирсэн бол те. Йоо, ямар амар. Quantum компьютер юм шүү. Аа. За. Телепорт юм байна. Punish, punish. За, тана, йой. Би гэхэд ямар бүгчтэй юм бол? Яа. Нэг бодох юм. Уг нь хоёр зохицсон юм. Энэ бол яг үнэндээ суга босс биш шүү. Энэ бол суга босс байлаа. Яг го тултал өөрчилсөн болохоор бас учиртай л да. Гэтэл надад бол суга санагдлаа. За, тав дахь дээр яах юм бол дахиад нэг данж юм болов уу эсвэл шууд босс юм болов уу? Шууд final boss юм болов уу? Өмнөх боссууд ч нэг юм хог унагаагаад байсан. Энэ бүр унагасангүй. За. Tech history 1 2 3. Energy flux. Ой. Тэрийг авна шүү. Энэ одоо маш чухал юм байгаа шүү. Canceling the double damage of secondary attack. Аа. Хэдээр бүсэлтгэн сонин байна те. За, хэдүүл энэ хэрэггүй, энэ хэрэггүй, энэ хэрэггүй, энэ бол харвас хог. Энэ оо энэ ч үнэтэй юм. Energy ямар flux гэнэ үү? Flux energy jottings. Jottings гэж юу юм болоо? Мэдэхгүй л дуугаад байгаа шүү дээ. Broken battery 4000 юм. За, тэгвэл орчих дөө. Хямдхан юм шиг нүү. Хүү, 10,000 дээр ингэсэн. Энэ бол энэ халуун сав шиг юм бол бас л нэлээн эвгүй. 10,000 дээр гэж байгаа юм уу? AC адаптер ч бүр зэрэглэн үнэтэй юм шүү дээ. AC адаптер ч одоо манай утасны цэнэглэгч мөн бид дээ. За за. За, орсон. За, дөрөв дэх боссоо дөрөв дэх данжнаа ялаа дөрөв дэх боссоо унагаачихлаа. За, мэдээж түлхүүрээ энэ. Тэгэл манай хийдэг одоо заншил шиг юм байгаа. Ингээд тав дахь данж онгойж байгаа юм аа. За, өвөө юу ярих нь вэ? Өвөө бас нэг олон талын юм ярьдаг да. Тэр өөдөөс алхаад ирж байгааг нь харж байна. Тэр хулгайж явж тэр доор. Tech Guardian унлаа. Тав дахь доор нээгдлээ гэж. Pete was right. May he rest in peace now. You accomplished more than anyone ever could have done. За, тэгэхээр юу яаж байна? Пит одоо амар сайхандаа амар тайван нойрсгөө, амар сайхандаа. Хэний ч хийж чадахгүй юмыг бол хийж биелүүллээ. Би чамайг тав дахь доор руу, тав дахь хаалга руу битгий яваа гэвэл чи сонсох уу? Тав дахь доорны цаана юу байгаа хэн ч мэдэхгүй. Би чиний нүдний чинь цаана байгаа те нөгөө curiosity хараад мэдэж байна. Сониуч занг хараад мэдэж байна. А чамайг би зогсохгүйг мэднэ. Чиний өвөө чинь ч гэсэн нөгөө зогсохгүй гэж одоо хүлээж авах байсан. Зогсохгүй гэдгийг чинь зогсохгүй гэж бодох байсан. Уилл болгоомжтой байгаарай гэж. Зөвтөө манай өвөө ч ухаантай да. Чи манай өвөө ч биш л. Танихгүй үл дөө. Манай өвөө ч Пит штэ, Пит. Сэлмээ сайжруулна гэж байхгүй юу? Дараагийн босс тоглох гээд байдаг. За, тэр дөрвөн potion-оос дахиад нэг хэдийг авч та. Хэд гэж нэг багт болно доо. За, хэдүүлээ сурсан зангаараа хогнуудаа хаяад энийг үлдээгээд. За, зураг зурчихсан байна. За, дөрөв дэх хаалга онгойлоо гэсэн. Wanderer-ыг авч үлээ тий. Хэдүүлээ энд бүгж ирсэн байна тий. Энэ ихтэй гурван бөгж нууц бөгж байгаад шүү дээ. Энэ тэр нэгийн бөгжнүүд юм болов? Энэ гурав нь. Нийт 10 бөгж л байт юм шүү те. Энийг нэг олж дуусгах шиг санаа амармаар юм шиг те. Аа, энэ чинь бас миний тусаг аймар нэмж байгаа юм шүү. Хүй, би нэр ингэхэд нэг баахан өндөг мөндөг явуулаад ирсэн санагдав. Тэр өндөгнүүд одоо яаж байгаа юм бол? Хүй, миний нэг potion хаана байна? Хүй. Намайг бас дөөрч юм шүү. Энд унна гэж байх уу? Оо, энэ шүү дээ. Йоо, scam болчлаа гэж бодлоо. Энэ вампир бүр ёо аймар хэрэгтэй юм. Манай тэр нөгөө хоёр дахь зэвсэг боллоо. Жалгаж ялга. Уг эднэрийг бас сайжруулвал те. За. Хэдүүлээ угаасаа одоо юу явах бол хэрэг бол байхгүй. За, хэдүүлэнд мөнгө хэрэггүй юм чи. Шууд орно. За, энд юу байдгийг бүгдээр үзэцгээе. Кино мино гарах юм шүү дээ. Йоо. Unknown Dungeon 1. Гуравтай юм болов. А ямар эвгүй юм бэ те. Вау. Энэ юу юм бол? Манай өвөө юм шүү дээ. Энэ Энэ чинь манай Moonlight тэмдэг биш үү? Харж болдоггүй юм. Тэмдэг нь хаана ч байхгүй юм те. Йоо, энэ хараа. Йоо. Аймар том мангас сангас. Хор юм шүү дээ. Ер нь ингээд энэ хүмүүс ингээд энд үхцгээсэн байгаа юм байна л даа. Вау, тэрийг уншиж болох юм байх даа. Зугтах ганцхан боломжтой. Dimensional engine-ыг одоо цэнэглээд өөр dimension руу одоо мөргөлдөх хэрэгтэй гэнэ. Эсвэл одоо хоосон руу мөргөлдөх хэрэгтэй. Ямар ч байсан өсч үхснээс дээр ээ гэж. За, давтдаг юм байна. За. Error. Вау. Юу вэ энэ одоо? Одоо өөрсдийгөө энэ түгжсэнээс хойш 2 сар өнгөрлөө. Бүх нөгөө нэг нөөц дууслаа. Одоо нөгөө бидний суллах юу байна уу гэнэ. Minion одоо нөгөө цэрэг байна уу? Прототип L-ийг эхлүүллээ гэнэ. Тэр тэнэг miner ч билээ. Уурхайчин. Манай өвөөг хэлээд байна уу? Намайг хэлээд байна уу? Аа, энэ хараа. Данж нараа өөр юм биш үү? Энэ данж нэг юм байна. Энэ данж хоёр юм байна. Энэ гурав юм байх даа. Prototype Alien Chamber-ыг одоо бараг л дуусгацсан гэнэ. Манай босс шинэ одоо нөгөө биеийг туршмаар байна, туршмаар байгаа. Гэхдээ бид нар бараг л арай л дуусаагүй байгаа гэнэ. Finally here гэж юм уу? Finally five гэснээ error. Prototype L нь алдаа болцсон юм байх тэ. Үгүй, дахиад байгаа юм байна. Оо. Энэ нөгөө бослого гарсан бослогыг зогсоохын тулд яасан масан гэнэ. Энэ саяны тэр үхсэн байсан цэрэг мэргүүд чинь эдгээрийн өөрсдийнх нь цэрэг юм шүү дээ. Хурдхан зугтах хэрэгтэй. Одоо гараас гарч байна. <laughs> Getting out of hand. Тэгээд нөгөө ажилчдууд нь галзуураад тэгээд цэрэг тал болсон гэнэ. Гэхдээ тэгж алуулж байгаа нь өөрөө юу яасан гэнэ. Нөгөө хүмүүсийн нөгөө нэг бослогын асуудлыг шийдсэн. Тэгээд нөгөө өлсөж үхэж байгаа тий ресурсгүй болж байгаа асуудлыг шийдсэн. Харуулууд гарч байгаа марж байгаа юм уу? Аа, юугаа нуугаад өөрсдийгөө бид нар ингээ нуугаад тэгээд данж нэг хорчъё. Тэгээд яах боломжтой болно гэнэ. Өөрсдийгөө нуух боломжтой болно гэнэ. Дөрвөн key-гээр өөрсдийгөө ингээд үтсэн. А нэг сар ингээд өөрсдийгөө түгжчихвэл бараг ингээд болчих байхаа гэж бид нар бодсон гэдэг чинь. Нөгөө өөр dimension-ы нөгөө юу хийж байгаа? Би хийж байгаанууд нь бол ерөнхийдөө боломжтой болж байна. Аа, хэрэглэх боломжтой болж байна. Each variation seems to have a lower percentage of body rejection. Нөгөө шинэ одоо бусад юунууд нь variation болгоно нь төрөл болгоно нь нөгөө нэг бие голох тэр нөгөө нэг. Error нь одоо багасж байгаа гэнэ. Дараагийн resource бол дараагийн нөгөө нэг variation бол нэлээд юу байгаа гэнэ. Одоо итгэл найдвар хүлээлгэж байгаа гэнэ. Synthetic and natural resources from them. We can start prototype G. За, prototype G-г одоо бидний одоо нэг хүмүүсийн юм шиг байна л даа. Хүмүүсийн юуны тусламжтайгаар prototype G-г эхлүүлэх боломжтой гэнэ. Одоо natural болон synthetic юмар. За, энд босс байгаа юм байна. Унаа гэж бодоагүй ч уначихдаг шнэ. Гүйж чал буланд нь тосон шууд унаад. Unknown Dungeon 2. Баруун зүүн тийш харах хязгаар байхгүй юм шиг байна. За, авч сарч тийм ээ. За. Энэ манай босс нь юм уу? Эцсийн босс уу? These are no ancient ruins, boy. We are pirates. Me, my now dead man, and you. So many centuries trapped in here. За, ингэж байгаа юм. Энэ далан дээрэмчин гэнэ. Тэгэхэд энд ингээд түгжигдсэн. Одоо нуугдсан гэх юм уу? Нуугдах маягаар түгжигдсэн юм байна л даа. Тэгээ нөгөө дөрвөн түлхүүрээр хуваагаад тэгээд за чи намайг ингээд сулласан чинь би чамайг бол одоо амьд үлдээе. Чи одоо яв маа. Би яв гэж хэлээ байсан чинь шууд зодлоод эхэлдэг гэнэ. Миний өгч чи муу юм шиг. Last Dimensional Pirate. Нөхдүүд бол ер нь цус сайтай л юм байна. Зөв үү? Тийм байна. Ой. Одоо багтан тавьчлаа. За. Энэ муу чинь slime юм шүү. Оо, ашиглаж болдгоо юм аа. Оо, huge. Эвгүй аа. Ямар ч юм байна. Цус маань дуусчлаа шүү. Бид нарт нь 5% damage-наас илүү цус нэмдэг маань хэрэгтэй байна. Цус бол нэр үнэхээр хэрэг болж байна. За, энэ удаа ялагдalуулээ. За, энийг хийчих, энийг хийчих. Энэ юу лээ? Чи юу лээ? Сом гэдэг байгаа тий. Тийш дээ. Энийг хэрэглүүл яа тийм. Хэдүүлээ угаас 3 зохиж чадахгүй шүү дээ. 2 зохиол бултаал, 2 зохиол бултаал. Тийм биш үү. 930. 930, за окей. Энийг хийвэл 930. За, энийг хийнэ. Окей. Fuck. Сая бол нэрээ ялах газар ялагдчихлаа. Ер нь бол бас буруу equipment-тэй орлоо л доо. А, энийг халдсан нөхөр байж л дараа ирээ л гэт. Enchantment биш ээ. Potion. Level 4-ийн potion-оос чинь 5-ыг 30. 80к. Хур баян байгаа шүү. За, яах вэ? Ялж ич санаа барандаа. За, шууд босстойгоо үзэлцээ л та одоо. Түүх мөхөн шат яах тий. Unknown Dungeon 3 гэж байгаа юм шүү дээ. Ер нь 3 байдаг шүү. Энэ ямар мангар юм бэ те? Нэг өгчвөл бүр эндээсээ дахиад явна гэхээр. Double damage гэж байхгүй одоо. Тэгэхээр. Амжчих болоо гэсэн чинь. Амждаггүй юм да. Энэ дээр ингээ үхээд байх юм бол би чинь 80 80 мянгаар potion аваад farm лах мөх гээд гарах нэ. Үүнээс бол аваа. Хүй, миний бөгж уначих юм. Ээ хөдий. Оо, харсан уу, бисээ сүнсээр хөдлөөд шүү дээ. Бисээ цан нөхөхгүй гамнаж байгаад хүртэх ёстойгоо хүртлээ л дээ. Чанга шүү. Сүүлийн бас чанга шүү. Аймар чанга цохиод байна. Хоёр цохиулахаар л бүр хачин болоод шүү дээ. Potion авнаа. За, ингээд хөгжнүүдээ алдсан байдгийн. Амар амар. Энэ муу хогийн slime ууд юу яачлаа л та сая. Дүүргэчихсэн байсан юм байна л та. Гэхдээ бөгжнүүдээ бараг нөгөө залуугаас худалдаж авч болох хаа. Нэг удаа авцсан байсан юм чинь. Болохгүй л яах вэ? Тоглоомноос ч юм ч те. Ямар зэвүүн байна. За, одоо яг нэвтэрч байгаад. Манай өө чи өөрөө бараг Space Pirate байсан юм шүү. Ийм төстэй тэмдэг тэмдэг олоод яатсан. За. Эхний phase дээр нуг нь цохиулахгүй байчвал уг нь аймар хэрэгтэй байх юм. Эхний phase дээр тусаа нөхөхөөр нэлээн гарцтай байгаа даа. Цохиулаад эхэллээ. Энэ одоо Come on. Маань ямар онцгой байна.. Хэрвээ ер нь бол хүсэх юм бол жалаараас үлдэж болох юм байна гэж бодлоо. Олон зайнаас байвал Яа. За, нэг тусаа нөхөх ёстой. Энэ ямар новш юм байна? За. Аа, гурван үлдчихлээ шүү. Муу шүү, муу шүү, муу шүү. За, гурав. За, одоо хар нь орж ирнэ. Ам орж ирнэ тий. Юу вэ? Сая яадаг хор ороод ирэв? Ямар муухай скам нэ байна. Хортой юм уг нь байхгүй дээ. За, хамаг мөнгөө дуусгах чинь да. Нэлээн чанга байна. Босс маань. Нэг байгаа юм байна. Аа. Мөнгийг бол нээрээ сайхан өгч чинь дөө. Гоё гоё. За, одоо яах вэ тийм ээ? За, энийг тоглоод ялахгүй бол ер нь тэгээд яая да. Энэ бичлэгээ дуусгая да. Хүй. Цус маань яагаад юм баг вэ? А, энийг equip лээ гэдэг чинь үү? Жоох айц үз. 700 төстэй байдаг шүү. Тэр нэг цэнхэр юм дээр гიშгэхээр сүүлдээ хортой болоод байгаа юм л та. Би одоо тэрэн дээр гიშгэхгүй явна гэж байхгүй л дээ. Мм. Чанга шүү. Сүүлийн босс бас сүүлийн босс юм аа. Би гол нөгөө нэг зэвсэг мэвсгээ сайжруулж чадахгүй болохоор нэлээн чанга юм тэр. Оо, за болоо. Энэ цэнхэр юмнууд харж байна уу? Газар байгаа цэнхэр юмнуудыг. Энэ хор байна гэж байх уу? Оо, хүрчлээ. Ямар муухай оногч юу. Жинхэнэ би нэг жалиг байлаа. За. So far so good. Нэлээн хятарч байгаа те. Тэр нөгөө ингээд харчхаар нь оногдохгүй байх хэрэгтэй л та. Тэр дотор хамгаалсан алдчих юм. Тэгээд бас портлоо нээх гээд дарвангуут нь цохилох байх хэрэгтэй. Хүмүүс золиг ортой юм шиг байгаа юм даа. Энэ бол ам. За, одоо гараараа портал нэ. Аа! Гадагшаа өрхөөр юм биш. Тэд зугтахаар миний өөрийнх юм байна л да. За, ам. За, ам. Ам аюултай, ам аюултай. Оо. Одоо намайг дэндүүлж байгаа нэг амаа юм байна. Йоо. Энэ final boss гэж хэлээч. Дахиад нэг phase байхгүй дээ. Йоо. Залбирч тэ, залбираал байж. Чанга шүү. Яг нөгөө нэг мэдрэмжээ олчихоор Hero or Merchant 33% нь авсан. А, 33% прогресс тавьж байгааг нэ. Careful merchant. Оо, 40-өөс доош үхэлтэй гэдэг чинь бас хөөрхөн drop юм биш үү? А, энэ юу юм уу? А, цагдаа юм уу? Манай dungeon ыг хаах гээд байгаа юм байна. За, тэгээд та нар хааж болохгүй. Нөгөө бусад газруудыг лүүтлэхэд зориулагдсан энэ чинь юм олон dimension ы юм зүгээр юу юм аа? Холбоос юм аа. Та нарын зүгээр артефакт чинь зүгээр модон сургадаг гэж бодоо юу? За, with due respect те. Тэгээд чи бол энд гадны хүн штэ. Тийм л мундаг юм бол яагаад одоо гарч ирж байгаа юм? Эртхэн авах байсан гинэ. Энэ бол ярвигтай зүйлээ. Бид нар энийг насаар чи хайж байгаа юм аа. Чиний одоо бүх амьдралын чинь бүх насаар те. Your lifetime. Geyser dimension дээр бид нар алдчихсан юм аа. Тэгээ эндээс хойш тэгээд нөгөө яхаа больчихсон. Аа, Geyser dimension гэдгээс хойш нөгөө track хийж чадахаа болиод тэгээд одоо л ирж байгаа гэж байна. Одоо л энэ дэлхийг олж байгаа гэж байна. Dimensional Pirate. Энэ нөө Dimensional Police юм байна л даа. Бодвол юу вэ? Race of a creature made completely of dimensional fluid. Dimensional fluid-ээр бүтсэн тийм мангасууд гэнэ. Тийм одоо юу гэдэг race юм байна. Тийм учраас л тэд нар нөгөө interdimensional олон dimension хоорондын одоо нөгөө юуг маш боломжтой хурдан болгосон. Тэр одоо юуг тэр чи одоо мэдлэгийг ингээ хуваалцахын тулд хуваалцахын оронд тэд нар ингээд хулгай хийдэг тийм юу болгосон, хэрэгсэл болгосон. А бидний одоо мэдээгээр бол энэ хаалганы цаана байгаа. Хөө би гараад ирнэ сте. Тэр энэ юун хүүхэд вэ? А энэ 71 чинь биш үстэй гэнэ. Мэдээж тэр биш. Will. Чи зүгээр үү, Will? Аа, банданатайгаар орж ирнэ гэсэн. You said what? With the bot battle against jellyfish robot. А миний яриа ер нь байдгүй юм байна шүү дээ. Jellyfish роботтой тулалдсан гэнэ. Тэр нөгөө нэг юу хаа, босс нь хаа би хэзээ ч дуртай байгаагүй. Almost too good to be true. Юу гэнэ? Хүмүүс тэд нар бүгд энд би бинийг алчихсан байсан гэнэ. Арай л хэтэрхий нөгөө нэг хэтэрхий гоё юу байна даа, түүх байна да. Current situation-аа ярилцсан гэнэ. Далан дээрэмчид одоо энэ хүмүүс хулгайчд бүгдээрээ энд одоо хараад байх юм байхгүй. За одоо хөдөлцгөө. Энэ одоо dimension-ы хулгайчдын юмнуудаас авч ирсэн гэхээр энэ dimension-ы юуг ашиглаад одоо артефактуудыг авч ирсэн гэхээр энэ гаригийнхан бүгдээрээ баривчлагдах ёстой. Ер нь бол зарчмын хувьд тэгэх ёстой юм аа. Гэхдээ пиратуудыг энэ бүгдийг нь алаад тэгээд одоо нөгөө дуусгасан учраас пират боссыг устгасан учраас бид нар одоохондоо бол ингээд нөгөө хулгай хийсэн гэдгийг нь юунда репортондоо тусгахгүй. Тэгээд одоо миний харж байгаагаар бол цаашаагаа тий илүү нөгөө нэг задлан одоо хянан шалгах бол хэрэггүй гэж бодож байна. Гэхдээ ямар ч байсан бид нар данжингуудыг хаана. Одоо юуны учраас юуны одоо нөгөө хууль ёсоор бол ерөнхийдөө та нарыг би одоо ой санамжийг чи арчих хэвээр. Тийм одоо нөгөө ой санамжийг арчсан гариг бол хэзээ ч одоо дахиж сэргээгүй гэнэ. Dimensional Commerce Treaty-гийн юу болгоод болооч гэж урьж гин гэнэ. А бусад юмнууд dimension-үүдтэй одоо ингээд яг худалдаа наймааны юутай болж байгаа юм байна шүү дээ. За тэгээ уулзсанаа таатай байлаа. Удахгүй та нарт мэдэгдэнэ гэсэн ухааны юм ирж байна. Данжнуудыг ашигласан гэж хэн ч битгий хэлээрэй. Тэгэх юм бол бид нар та нарыг ирж баривчлах шаардлагатай болно шүү. За, bye, peace. Стил бас те нэг л яаж чадахгүй наа. Бүгдийг процесс хийж чадахгүй наа гэнэ. Энэ хот, энэ дэлхийн төлөө чи бас маш их зүйл хийлээ. Одоо миний төлөө те миний үгийг сонсоод гэртээ байна гэж байх уу? <laughs> Гэртээ зүгээр чийлэрч болох уу? За, гэртээ ярьж хэдүүлээ. Хоёулаа одоо сайн хэлээгээ. Бүгдээрэнд нь юу яая гэж түгээе гэж. За, ингээд тоглоом маань ингээд дуусч байгаа юм байна. За, энэ тоглоом бол миний хувьд бол үнэхээр таалагдлаа. Гэхдээ яг нөгөө сүүлдээ хэтэрхий их мөнгө олоод ирсэн чинь тоглоом маань бас нэлээн хурдан прогресс хийгдлээ гэж би бас бодож байна. Dungeon 3 дээр бол хөөрхөн фармлсан. Dungeon 2 дээр нь дийлэнх фарма 2 дээр хийсэн гэж би бодож байгаа. 3 дээр бол бас нэлээн их мөнгө олсон. 3-ыг дуусгах гэж бас хөөрхөн удсан байхгүй юу? Гэхдээ 4-ийг бол нэрээ хоёрхан оролтоор бараг дуусгалаа гэж би бол бодож байна. За, сүүлийн босс бол мэдээж үнэхээр хэцүү байлаа. Надад бол энэ тоглоом бол нэлээн таалагдлаа. Тэгэхээр за хэрвээ оноогоор тэ 10-аас оноо өгөх юм бол би нэг 10-аас 8 8.5 ч юм уу тэ. Тийм оноо өгөхөөр байна. Би өөрөө бас нөгөө нэг ийм 8 bit тоглоомонд илүү нөгөө дуртай болохоор жоохон biased байж магадгүй гэж бодож байна. Гэхдээ яг тэ миний л үнэлгээ юм чинь. За, 8.5 гэдэг оноо өглөө. Тоглоом бол нэлээн таалагдлаа. За, энэ тоглоомыг хийсэн бүх хүмүүстээ баярлалаа. Ямар олон нэр вэ? Нэрнийх нь дараалалаар яатсан болов уу? Үгүй юм болов уу? А, энэ юу юм шиг байна? Нөгөө Kickstarter дээр дэмжсэн ч юм уу тийм хүмүүс юм шиг байна те. Хийсэн болов уу гэж бодлоо. Зарим нь яг хүний нэр биш байгаа байхгүй юу? Josh Dune гэнэ. Josh Dune. Миний дуртай хамтлагийн дуучин байна. А, дуучин биш ээ. Бөмбөрчин байна. За, энэ бүгдийг ингээ гүйлгэчихье. За, энэ хандив өгсөн хүмүүстээ баярлалаа. Намайг сонсохгүй л дээ. Taylor. Дуртай хамтлагийн маань дуучин бас байгаа юм шүү дээ гэж. За, арай байхгүй шиг. Digital Sun, 11 bit Studios. Юу энэ абстракт гэсэн үг юу? Би буруу харч уу? Тоглосонд баярлалаа. New Game Plus модтой болж байгаа юм байна. Танд юм байна уу? Би энэ шийтнүүдээ сайжруулмаар байх явгүй. Өвөө биш ахаа. Энд чи ахаа шүү дээ. Чам зарчхаар юм байна уу? Аха. Generous customer орж ирэх магадлалыг юм гинэ. Оо за. Бүгдийг нь авчлаа. Миний цус нөхөгдөөгүй шүү дээ. What? Шинэ юм байхгүй л ах л та. Ее. Доошоо ингээ явдаг байсан юм уу? Би өөрийгөө ингээд ер нь капилж байгаа тоглолцсон юм шүү. Өө хүү дээ. Revisit the tech dungeon map upon use. Restores full health. Аймар хэрэгтэй нараа. More difficult dungeon хэрэгтэй. Fireflies will guide the user to the next floor of Golem Dungeon. А Golem Dungeon-ы map-ыг энэ болохоор дагуулж явна гэнэ. Яг literally нь зааж өгөхгүй. Тэгэхдээ дагуулж явдаг. Энэ бол шууд зааж өгөх юм байна. А Forest Dungeon. Forest Dungeon-ы map-ыг нээн. Desert Dungeon. За map-ыг нээн. Tech Dungeon. Энэ ийм аймар potion байсан биш үү? Hyper potion. Энэ тэгэхдээ заавал юугаар авдаг юм байна? Мөнгөөр авч болдоггүй юм байна. Заавал farm лах шаардлагатай. Тэгэхээр бас жаа чанга те. За за. Enchantment хийж болох юм шиг өстэй одоо. Ер нь бол энэ тоглоомыг дахиад тоглоё гэвэл юу яах юм бэ гэж би бодлоо. Аа, юу гэдэг билээ? Аа, өөр зэвсгээр те. Өөр зэвсгээр тоглож бас яавал илүү сонирхолтой байж магадгүй юм байна. За нэг эцсийн удаа гэртээ ярьч. Гэртээ ярьч. Юу болох нь вэ? Аа, миний юунууд энэ байгаа юм биш те. Авчирсан өндгөнүүд эднэр юм биш те. Яс юмны өндгөнүүд гэдэг ингэ өөр хөөрхөн жижигхэн жижигхэн юмнууд гараад ирсэн юм байна. Өндгөө гэртээ авчир яачдаг юм байна л даа. Хадгалждаг юм байна л даа. Миний хөш одоо яваа. Чиний хэрэг ерөөсөө байхгүй. А нэг сүүлд нэг юм авчихсан те. Сүүлд аваадсан юм энэ тавьдаг юм уу? Тавьдаг юм биш. А энэ бол маш хэрэгтэй юм байна. А биш ээ. Би чи энийг хийсэн байгаа. Юу вэ? Сүүлд авсан юм чинь нэг юу байсан даа? Generous customer орж ирэхийг нэмдэг гэсэн. Тэр нэмэхгүй наа. Өрөөнд тавьж болдог юм байхгүй дээ. Гэртээ тавьд юм болов? Нэг чинь үзчихээс дээ. Толинд орчин төлцөөлөө да. Аа. За за. Энэ бичлэгээ ингээд энэ хүргээд дуусгая. Энэ тоглоомыг маань тоглохыг үлдсэн.